Байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ хүний биеийг эрүүлжүүлж, бодисын солилцоог эрчимжүүлэх детокс усыг Rotenzo брендийн блендер ашиглан бэлтгэж үзүүлье. Энэхүү эрүүл мэндийн детокс усыг бэлтгэхэд киви, яншуй, зөгийн бал, ногоон алим, ус, мөн хүсвэл нэмэлтээр мөс нэмж хэрэглэж болно. Бүх орцоо блендертэй хийж бэлдсэн байна. Одоо төхөөрөмжөө асааж ажиллуулъя. За, ингээд детокс ус маань бэлэн боллоо. Та бүхэн ердөө 30 секунд зарцуулаад гэр бүлийнхэндээ эрүүл детокс усыг бэлтгэж өгөөрэй. Энэхүү эрүүл мэндийн детокс уснаас та өдөрт нэг аяга ууснаар таны бодисын солилцоо эрчимжиж, өдөрт авах илчилгийнхаа 250 ккал илчилгийг авах боломжтой юм а. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.